Сайн байцгаана уу? Яагаад Монгол улс 1924 онд бүгд найрамдах засаглалд шилжсэн юм бол? Харин яагаад юм бол? Энэ талаар хамтдаа олж мэдцгээе. Анх 1911 онд Монгол улс Манчин улсын иргэшээс гарч өөрсдийн тусгаар тогтнолоо зарлаж Жавдан дамбыг хаан ширээн залсан. Үндэсний засаг төргөц зэрэгээр хүчээ нэгтгсэн хүрээний ба консулын хоёр бүлэм 1920 оны 6 сарын 25-нд Монгол Ардын нам нэртэй улс төрийн нэгэн байгууллага болж тус байгууллагын өмнөөс Сибирийн товчоо зөвлөлт засгийн газартай хэлцээрэж тусламж авсан билээ. 1924 оны 5 сарын 20-нд Богд Жавдан дам худагтнаас орж Богд хааны нас орсноор хаан засаглал бүрэн төгсгөл болсон. Үүний дараа Монголоос социалистик баримттай засаглалын хэлбэр шинжилсэн мөлөө 1924 оны 11 сард Монгол улс анхны үйл батсан байдаг. Энэ хүн зүйл нь улс орны удирдлагын ард түмний эрх мэдэлж шилжүүлж шинэ төрлийн байгууллагын суурь тавьсан байдаг. Богд хаанаас орсны дараа Монгол ардын хувьсгал нам удирдагчид Монголын бүгд найрамд тус болох талаар хэлцэж гисэн байдаг. 1924 оны 11 сарын 26-нд Монгол улс бүгд найрамд тусснаа зарласан. Энэ Нацийн анхны социалист улс болох Монгол ардын бүгд найрамд улсын үүсэл байсан. Хаан засаглал үгүй болж ардын засгийн газар улс орныхоо удирдлагыг авсан байдаг. 1924 оны үйл явдал нь Монголын түүхэнд дараагач бодлолтой хаан засаглал төгссөн. Бүгд найрамдах засаглалыг тогтолцооны эхлэл анхны үнд суурь батлагдсан. Социалист нийгмийн үнд суурьын суурь тавьсан байдаг. Тийм байсан бах нэ. Одоо мэдэж авлаа. Анхаарал хандуулсан нийт хүүхдүүдэд баярлалаа.